За бид нар ингээд Thank you. Бид нар ингээд нэг 8 минутын видео үзье. Тэгээд би энэ дээр видео бэлдсэн байна. Энийг тэгээд хэдүүлээ хамтдаа үзье. За эдний энэ Von Rindern vor der Schlachtung variiert je nach Herkunft. Сонсож байна уу? Сонсцоож байна уу? Сонсогдож байна. Гэхдээ яг Сонсогдож байна. Видеоны бичлэг бол мэдээж сонсогдохгүй байна. Видеоны дуу нь болохоор Герман дээр явж байгаа. Би наад яриад явахаас өөр арга байхгүй. Тийм байх. За. Тий. Би энэ дууг тавь миний дуу сонсогдож байвал гол нь байна. Өөр надад сонсогдож байна. Энэ дээр. What they are talking about? За. Okay. За би нэг энэ Okay. Video. видео за эдний фермүүд дээр болохоор хамгийн гол нь яадаг вэ гэхээр англи нь болохоор ийм суурин байгаа эрчимжсэн аж ахуйх, тэгээ бэлчээрийн мал гэж хоёр янзаар хуваагддаг юм байна. Яг тэр нядалгааныхаа цех рүү ингэж орж ирэхдээ бэлчээрийнх нь хүнд дасаагүй, одоо яг тэжээл өгөх хүнд дассан байдаг. За тэгээд энэ зам харгуун асуудал, энэ замууд болохоор ил тод ил харагдаж байх ёстой, ямар ч халтиргаагүй байх ёстой, гэрэл тодорхой нэг төвшөнд байх ёстой, ямар нэгэн өөр олон өнгө холилдсон байх ёсгүй, ингээд шулуухан байх ёстой, мал орж ирээ шууд өөрөө ингээ хардаг, тэрийгээ ингээд энэ замаа хөтлөө явчихдаг. За тэгээд энэ хашаа хороонууд юунд бэлддэг вэ гэхээр нөгөө бэлчээрийн мал, эрчимжсэн мал аж ахуйн хоёр мал гэж хоёр өөр байдаг. Тэгээ энэ өөр асуудал нь яагаад яригдаад байна гэхээр эд нар чинь дандаа 6 700 нэг тонны мал байдаг учраас энэ аюулгүй ажиллагаа гэж айхтар их нарийн байдаг юм байна. Бид чинь явандаа бас нэг тийм малтай болох байлгүй. Тэгээ энийг том аймар амьтан буугаад ирэхлээр чинь аюулгүй ажиллагаа их байдаг. Тийм учраас дуу чимээ хүн өөрийнхөө дуу хоолойгоор ингээд түлхэж хөөх, одоо тэр хоолой руугаа оруулах жишээлбэл энэ асуудал дээр болохоор нарийн ханддаг. Тийм учраас энэ яг буулгаж байгаа энэ процесс бол та нар их анхаарах ёстой шүү гэж бас бид нарт их сануулдаг. Мэдээж хэрэг одоо та нар ингээ харж байгаа бол энэ одоо бол бараг 700 800 кг юм орж ирж байгаа байх.